сайхан лавша. Сайхан чиг чавганц. Олон чи сайхан лавша ээж бидний га баяр туулна да. Вот так, тета. Чи вишэ, миний сүл. Эй. Йоко, гико, гико. Сүлсний хөхөт, сүлсний хөх. Тана хуу юу? Бишэ, биш. Тайвул. Аа, тагны тайвул. Тайвул хуу юу? Оо. Миний хөх хэдэн настав? Миний хөх чинь 15-тай байхгүй, нялх юм, нялх. Хэц. Шаг зүнгэл амтан байна. Хой, хурмга гоцгнуулж байна хой. Миний хүүгийн нэр хэм? Яа. Хой, цэгч байна хой. Энэ ч одоо морины хэлээр ярьдаггүй юу? Яа гоо. Энэ атуу мал хурган шигтэй тоглож байгаа юм чинь ингэж хэл ярихаас өөр хэл мэдэхгүй юм байна шүү дээ. Наад чи хэлд орохгүй. За бай зүү. Харуу бүрий болж байдаг. За хоноод явна да. Хоноод яваад яах вэ? Манад зай байхгүй. Али энэний гударчхаал явж үз. Я гэлала я хацгата миний. Я гэлала хой. Я гэлаа мэн гэж. Я гэлаа мэн гэж. 100 наслаа хой. Али миний хөө хаал идэх. Гэлала. А энэ хүн тавьчихё, энэ хүн тавьчих. За за за, одоо ихтгэл шиг хөдөлж үз. Шүн орой осон байх шүү. Ер нь энэ ч нэ хонтой явсан дэр баг. Ер нь ингэв. Бид хоёрт үлгэр ярьж үгүй. Би унтахгүй л бай. Хоёр сах унтчихороо тасал. Бид хоёр хайц ууц учраас сах үлгэр яа сууж бай. Миний хүү үлгэрээ сонсоо. Тэ хүү миний. Ми. За, нэг сайхан үлгэр ярьчих та тэгэл. Юу бол та? Үлгэрийг одоо бас сууж яагаад ярих димээ. Үлгэрийг бол одоо ер нь бол сайхан ороо засч байгаа л. Орондоо орж байгаа л ярил одоо ер нь. Үлгэрийг бол ер нь сонссон юм шиг болно шүү. За за за, ор засж үг өдөө тэгэлж юм та. Ор засж үг. Тохирлоо. Яг л юм нэг. Ай. За, үлгэрээ яриад өг. Зя. Урд бэ? Цонны дэлгэр цагт. Зантан зуугийн хитээр. Занхаг. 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 Гал. Явж байла. Йой. Ой. Тэгэд явж байсан. Замын хажууд. Зантан жургасан юм алга. Зам багч жургасан юм алга. Тэгэд л би яваад л байла. Яваа тана байсаа. Хой. Тэгээ яасан бэ? Яваад л байсан. Тэгсэн чинь үү? Тэгсэн чинь. Замын хайчууд. Боцсон шар юм. Гоцгшир. Хүш. Гүй тэр гоцгор шар юм чи яадсан бэ? Юу юм? Зором.
Хөөй, хүнгүй. Наад үлгэр чинь яаж дуусч байгаа юм бэ тэгээд? Цааш нь яриач дээ. Тэгээд. Шүү. Одоо цагт. Шин богино усан цаг. Одоо унтцгаа. Унт одоо. Огш хүн амрахгүй. Үргэлжлэн би. Өглөө усаж байгаа жиргэ. Унт. Ийхүү болдгоо шаруугн орон дээр унтаж гэрийн эзэгтэй ачхуу хоёр суугаагаараа хонсын гин.